болохоор байдаг зарим байна. Тэр нэг нам нь кулаг. Тэгээд яаж болох вэ? Тэр яаж тав яаж өндрийг тай. Гулийн шиг. Яа. Сар юм нэмэх юм байна. Нэмэх юм аа сар ч. Дракула тэнхэрэн гүт юм уу? Хатаас илүү хямд. Миний дэлгүүр. Энд чи амар том юм байна гэж байгаа шүү дээ. Энэ юу юм? Хатаасны бодол хитгэх том юм. Том хатаасны бодол. Аништаг дуу юм гэхгүй. Амар аништаад. Би хотелд байгаа шүү. Өглөөний 8 цаг 48 минут гинэ. Автобуснаас авч ирсэнээ болчихлоо. Юбикад авчихлаа. Одоо хүрээд ирэх юм аа. Сайн хцаар ирсэн. Ирж байгаа юм шиг байлээ. Оо, нөө машины дугаарыг хараагүй бай. Яг телефоноо гүйж авчирсан юм. Тань мэдэхгүй. Шинэ кейс ихтэй. Бүгд бүтэл хийсэн аа. Бол яг нэг үгүй юу GPS зэрэг зүг авчирсан юм. Багцал чинь дотроо нэгсэн юу те тэгснэ гаднаа ахиад гэдэг шинэ сэ юу те болж байгаа юм байна. Тэгтээ жоохон хүмсний дэлгүүрийн дутагдалт юм уу? Хүмсний дэлгүүрүүд нь баа мөртлөөс ерөөсөө онгохгүй. Одоо үг нь 10 болж байгаа. Яа, замын цаан гэсэн зөндөө хүмсний дэлгүүр тэгснэ онгохгүй. Дөрөвдөөр Севастон дахан цаг дээр байх ба Я я. Ахтын хамрагдаг бол айгүй хэцүү тий. Хүмүүс ер нь дөрөвдүгээр тунгаа хийхгүй байгаа шүү дээ. Би мэдгүй зүгээр л хийхтэй. Надаа ямар нэг үзэл батал байхгүй болохоор. 10:40 байгаа нэсэн. Одоо 9:46 болж байна. Oh my gosh. Where is Hosam? Энд дотор ортой ATM нэг юм штеп. Окей, ашлаа таахгүй. Энэ бид нарийн бага мөн юм болоо. Яа, зөв юм байна. Яа. Атай юм уу? Оо, энэ бага. Оо, байт хэзээ гинэ. Модон юм шиг ах. Холаа. Дэлгүүр ороогүй байгаа бит хоёр. Инженеэс 10:40 төлөнгөө те. Тинчээ 5:30 лөө тгийж очих юм бэлээ. Тэгэхээр like 7 hours. Тэ дархан 1 2 гэж хэлмэлээ. Дархан 1 нь болохоор хой талтай, дархан 2 нь бүр уур талтай юм бэлээ. Ямар ч ялгаагүй хоёр цагтайсэн. Тэгэнгүүтээ 1 нь арай олон байгаа очдаг гэж юм шиг санагцсан. Тэгэхээр нэг нь хань цаг нь угаасаа ихтэйсэн. Тэгэл тэрнтэн сонс. Суух чаа. Бид хоёр очиж байгаа уур болохоор жоохон урд хэсэгтэй. Төвөөсөө жоохон урагшаа хэсэгтэй. Тэгээд яхав такси дэж явах нь уу? Эсвэл яаж явах нь уу? Такси sounds dangerous. Тэгэнгүүт хойлоо заяач гэсэн автобус. Яг үндэ би автобус яг гэж ажиллахыг чи сайн мэдгүй. Тийм болохоор харж байгаа л шийдэндээ. Өөөсө 5:30 гэдэг чинь нар мартай байна шүү дээ. Тэгэхээр санаа зовлох байхаа. So excited.
шиг хүмүүс ингэ орч. Хүмүүс бүгд тэ орчлаа. Булаг. Нүдэн сохсож байгаа төлөвч. Эс гүйж ирж байгаа. Аа шууд хөл. Аа. Хоош ирж байна. Хоолаа. Ич ич ёо. Ич ич ич. Энэ дээр хүн ирэхгүй бол бид хоёр энийг дэвшлүүлээ. Одоо энийг онгойлгох хэрэгтэй. Дээр хүмүүс ирээгүй. Тэр одоо энийг дэвшил. Эсвэл хоёлаа жоохон дээрээс амдрмаар явбал тийшээ гарч болно хэлтэ. Тийм шүү. Дээр байж байгаа ч үгүй шүү. Аа, энэ чинь USB залуу тийм мэд юм шүү. Энд чинь. Залуу гэж USB шүү. Вау. Яг хөтөл арч. Тэр өрөөнийхөө цанхыг онгойлж чадахгүй байсаар байгаад. Картарын цанхыг л онгойсон байт юм. Зэн ух дагуулах гэж үзтлээ. Do you know? Энэ нэг юм аа төгсцсэн юм шиг харагдаад байна. Илүү халуун болоо, доороо илүү халуун болоо. Дээдлээ жоохон сэрэх юм бол дээд нь гарах юм. Дээр асуу гээ. Аа, за. Окей, мэд мэд мэд. Сохор. Тахан шарах гэж юм шиг. Йоо гэдэг нь тас. Зингид өгтөө байна. Үгүй хаалга хаалга шүү. Одоо хаа нэрч ин гэж бодож байна. Зүүн хорооны дараагийн бүтэл. Төв хараг гэдэг бичигнээс өөр бичиг харсангүй гэсэн сууснаас ааш. Нэг оолайн. Газар. Чолоо. Ихтэй гэсэн мэсэн ч гэсэн орж болт юм. Хүмүүс тийш яваад байна. Шоу тийш явцгаая. Бүш комто дархан. Сүлжсэн гэж үзв үү? Эсвэл зинхнээс Европ руу дуусах уу? Зам дээр гараад ямар машинууд байх нь харъя. Оо. Жигтөө сайх нь уу? Машин байх нь уу? Жүр өөр байна. Тэсний рокет. Үгүй дулаахан бай. Гэвэл
гэж юу гэж ярив. Жи хүмүүсийг авах гэж байгаа хүмүүс л ах шүү. Юу би кэп дотчихлаа. Хүлээж байна. Жохон муухай ч гэсэн хүмүүс тэтгэхэд хэц болсон цаг үед юу би кэп тэтгэе та. Гайгүй л юм уу гэнэ л оо. Хөлөлд орж ирлээ. Муу ширээд би. Ийм үрөө, ийм үрөө. Хулаа таач бовс. Яа таач гэдэг байгаадах юм. Өглөө. Soft drink. Бас хаалт техмос цай авч орч болохгүй юу? Oh my gosh, snacks гэдэг. Snacks. Усныхан үнийг хараад ер нь тэгэл рейтинг ойлгоч дэмдэв тэг. Тэгвэр амар л өрөөтэй. 11-с 22 гэдэг чинь 20 өрөө гэсэн үг. Биш 10 өрөө. 10 12 өрөөтэй байна. Нэг тоортой. Аа үгүй мэн үгүй мэн. Тинчээ 401-с 400 орох. Ийм ателээд юм байна. Тэр их шууд өндрийн та Улааш юм. Яа, улааш юм шиг шинэ юм тий. Би тэрийг орчихсан чинь цанхны амир цанцсан. За тэр хөшгөөч. Хөшгөний уул нь бол хаалтсан шүү дээ. Уул хөшгөө хааж. Прайсис хэрэгтэй. Тэмээд ташаа бодж үзээ тий. Нойл нэмэрхүү. Байж болохоор лээ. Тэгээд 2 стандарт ортын өрөө 100,000. Яа. Хайлаа өнөөдөр арай нэм мөөдэй. Тэрийг асаачих. Аа, бүтхойри өнөөдөр юм party mood аа. Ингээл. Бараг яг энэ дотор орсон. Энэ театр дотор уу? Яа. Бид нар ч бүр танилт хийж үзсэн. Сар юм нэмэхэн байна. Нэмэхэн байгаа сар ч. Нэгний сар илүү. Нэгэн сар харагддаг уу? Хоёр маяр нь. Яа нэ энэ сос гоочрох юм шигтэй. Аа. Oh my god, cute. Маш зүйлс юу. Ус гард юм шиг болчих. Би найс. Энэ дотор нэг юм болоод ах шиг ээ тоглолт ухаслан ханилаа. Тэр эртний битээ хоёр үн тоглож. Тийм шүү дээ. Аа. Good price it in man. Dresden. Man. In Brindlem man. Тэгснээ хажуудлал нь made in хөтөө. Nice. Юу гэнэ? Jim's нарийн ногоо нэгэлгүй. Нарийн ногоо байгаа бол нэрийг. Би бүр нэрийг гэртээ нарийн ногоо авах гээд. Хаа байсан? Good price charge үтсэн, нарийн charge үтсэн. Immerse charge үтсэн. Бүлгүүгийн family орлоо. Ойрхон байсан Korean restaurant. Энэ юу гэнэ? Анар кафе. Энэ хавьд сантан гэж дэлгүүрийн хажууд жажангмион байгаа л гэсэн юм да. Тэр юм шүү дээ. Тэр мөн үү? Тэр халтаа шүү. Тэслээ юм өглөө онгорхоо. Хоёлаа ланч шүү жажангмион идэх үү? Жажангмион байна. Түтэ чигээ. Тэснээ
Бүлгүүгээ. Бүлгүүгээ. Бодаатай бүлгүүгээ. Эй сая. Энэ рамен энэ хэрэг жаа. Дайц гэнэ. Бүлтаг та. Окмён. Энэ дайц гэнэ. Ой. Энэ л сарыг жаажан. Байс. Сон. Эг брэнд гэсэн. Яа. Арай нөгөөний map харж агаад нэг land хуу явах гэж байна. Арай гинэ одоо юу амь. За. Хөө харцгаая. Хариуч. Баярлал харцгаа. Гэхдээ яа go for. Сара тосно. Нэг шүл хэстэй. Боцоод. Яа, юу сонин хийхрэнгүүтэй бай. Дракуланы үг шүү дараа. Дракула тэнхрэнгүүт юм уу? Үгүй. Тэвэг хар. Хотоос ч илүү хямд гинэ. Оо хямд гэдэг юм харагдахгүй. Wait. Хотоос ч илүү хямд. Миний дэлгүүр. Энд чи амар том юм байна гэж байгаа шүү. Энэ юу юм? Энэ их тухай нэг баг. Яа. Тэ хур. No. Энэ автобусны бодол уу? Автобусны бодол хит хитэрхи том юм. Том автобусны бодол. Ийм том суудаг санал авах уу? Хүлээдэг буудлыг болно. Тэсний. Зогсдог нөгөө юу гэдэг лээ. Карман ч гэсэн амар том өргөн юм байна. Засан гэж. Дархан гэнэ. Шөнийн. Окей, энийг яаж таньлаа. Энэ сорт байдаг байх юм. Шир нэг нам нь кола. Тэр үед бидс нэг аргалаад авахгүй юу? Эвээс үгүй юм тийм ээ. Аништэг дуу их. Амир аништаад. Би хотелд байгаа шүү дээ.